Мундаг мундаг. Мундаг те? Мундагаар барахгүй. Ах тэр тэр. Мундаг хийж байгаа шүү. Эпи ахтаа хоёр энэ тэр хэсгийг би бол үзэх дуртай. Дотор ажиллагаа гарахаар яг тэр хэсгийн хүлээгээ л сонгож ирдэг гэж. Яг үүндээ зарим би өөрөө яг мэрэгчтэй хүмүүс болохоор бэлдээл амар гоё болдог аахгүй. Ахаа бид нар ч тэр ингээд аа буудлаасаа буугаал бид нар бэйжин зураг авалт хийсэн. Тэгэл аа буудлын доор лоббид бид нар ингээд хэвээ бэлдээл би хэвээ тийм үү мим үү гэж айгуу мундаг хэлээл. За яваа өөр газар очивол нөгөө стенд бэлдсэн маа очий гэд. Очивол мотор камер яалаа гэж. Би хэвээ би яг тэгэхэд нэр яг өөрөө өөртөө дургуурсан. Яг